Okay, hi guys, Монгол TikTok 2. Тэгээд өмнөхийг бодоход арай бага бичлэгнүүд ирсэн. Тэгээд та нар аль болох иймэрхүү бичлэг хийгээд над руу явуулаарай. Эсвэл олсноо ч юм уу те. Энэ гайд баярлаа. Ер нь бол ихэнхийг явуулсан. Бараг 70% за юу. Ээж ааваасаа нуудаг зүйлс. За. Би 9 гэж удах хэвээр байтал 9 10 гэж удсан. Харин тийм дээ. Би 17 том мөртлөө Энэ 3 юу биш юм бэ те. За, зүгээр штэ байдаг. Serious биш юм бэ те. Би шалаа 10 минутанд угаах хэрэгтэй байсан чинь 15 минут угаасан. Йоо, ичээч ёо. Би нэг удаа гэрийн даалгавар ангийнх хүүхдээс хулжсан. Йоо. Би 3 жил хар тамхи хэрглэж байгаа. За, okay, that's too much, bro. Хүмүүст таалагддаггүй үзэл бодлоо хэлээгүй. Part 2. За. 180 см-ээс намхан банди нар бол одоо хүн. Би уг нь өндөр дээр нэх амар ач холбогдол өгдөггүй л дээ. Гэтэ бүр ингэж хатгаж орж ирвэл өөр л дөө. За, okay, одоо л юм байна. Чолктой хүмүүс бүгд дуурай шиг харагддаг. Үгүй л дээ. За. Эрэгтэй хүмүүс анхны хайраа мартдаггүй, харин эмэгтэй хүмүүс анхны хайрлаж байсан хайраа мартдаггүй. Авокадо Аа? Эмэгтэй хүмүүс анхны хайрлагдчихсэн хайраа март. Юу гэсэн үг юм бол? Авокадо аймар муухай амттай. No. Бараг амтгүй шүү дээ. Энэ ямар аймар сонирхолтой. Хараал хэлдэг байлаа гээд муу хүн гэсэн үг биш. Бас хараал хэлдэггүй байлаа гээд сайн хүн гэсэн үг биш. Нааха. Зөв шүү. Таалагдж байна. Банди нар харагддаг шиг хөөрхөн биш. Аа? Аа? Тэр хүнийг чи хөөрхөн гэж харж байвал хөөрхөн л зү. За, тэр хүн л хөөрхөн харагдаж байвал нэг хэн аваад. Охидуудыг олон банди нартай харьцахад дургүй байдаг ч хөвгүүд олон охидуудтай Охидуудыг олон банди нартай харьцахад дургүй байдаг ч хөвгүүд олон охидуудтай харьцахад яах ч даггүй. За, мэдэхгүй мэдэхгүй. Харьцахад яачдаггүй. Хар хувцас өмслөө гээд обуу гэсэн үг биш. What is obom? What is obom? Obom? Эмэгтэй усаа тааруулж ашиглах бол аймар муухай нэртдэг. Okay. Яг үнэндээ өндөг маш муухай амттай. Чансан өндөг аймар муухай амттай. Бусдаар л гоё. Игнор хэлэх нь ерөөсөө ч хөгжилтэй биш. За, okay, би энэ дээр ингэж боддог за юу. Ямар нэгэн нөө offensive те, racist одоо үгнүүд байгаа сте. Жишээлбэл N word те. Би хэлдэг за юу. Гэтэ хэн нэг нэг ерөөсөө offend хийгээгүй. Тийм болохоор би тэрийг ингээд зүгээр гэж боддог байхгүй юу? Тий. Ямар нэгэн байдлаар чи тэрийг хэрэглээд хэн нэг аймар offend хийж байвал тэр нь аймар муухай. Би бол тэгж боддог. Straight hair хамгийн best. Эмэгтэй хүн хуримаа хийж хүүхэд гаргахаас өөр амьдралын том зорилготой байх ёстой. Of course, what, юу гэсэн үг юм? Чи хэдэн онд амьдраад байгаа юм бэ? Тэгээ энэ нийтлэл цагаан сарын урамшуул зарласан байна лээ. Тэгээ зөвхөн Токио Intel app-аас 12,900 картыг худалдаа аваад нийт цэнэглэлт хийсэн хэрэглэгч дундаас 10 ширхэг iPhone 16, тэгээ 10 ширхэг Samsung Galaxy S25 утасны эзнийг тодруулах нэ. Тэгээд бас Snake гэсэн тоглоом байгаа. За, одоо ингээд Unitel app руу чи оронгуут урамшуулалтай цэс гээд яг энэ голд нь байгаа. Тэгээд могой жилийн зурхайнууд харж болох юм байна лээ. За, одоо жишээл би өөрийгөө харъя за юу. За, нохой гэнэ. Зөрүүд бас шударга үргэлж илүү сайн сайхан зүйлийн төлөө тэмүүлдэг гэнэ. Нохой жилтнүүд хайр сэтгэлээ бусдад харамгүй өгч бүхнээ зориулдаг. За, нэг юм. Оо, бүр ийм урт юм уу те. Тэгснэ мөр гаргах юм байгаа юм биш те. Okay. Энийг харуулж болдог юм болов уу? Тэгээд Snake тоглох гэсэн хэсэг байгаа биз. Тэгээ энийг болохоор 12,900-ийн картаар утсаа цэнэглэсэн тохиолдолд тоглох хэрэгтэй. За, okay. Би сая цэнэглэчихлээ. Одоо тоглож үзье за юу. Аа, эхлүүлэх гэнэ. За, эхлүүлэх. Okay. Аа, ёо, энэ чинь ямар хэцүү юм бэ? Control аймар хэцүү юм шүү дээ. Сүүлийн мөргөхөөс нааш дуусах юм бах та. Аа! Объектээ тоглож болж шít. Бууз иддэг нь айгу хөөрхөн юм байна. За, okay, нэг иймэрхүү. Тэгээ Snake тоглосон тоглогч дундаас дөрвөн бэлгийн эзэн тодруулна. Тэгээ энэ нь болохоор Apple Watch SE, тэгээ Insta Mini, AirPod 4, тэгээ Galaxy Tab 9. Тэгээ урамшуулалтай идэвхтэй оролцоорой. Тэгээ амжилт guys. Okay, nice. Энэ охидууд аймар хөгжилтэй юм байна. За. Бусдад таалагддаггүй үзэл бодлоо хэлэхээр алга бол. За. Эрэгтэй хүүхдүүд охин шиг уйлж болно. Болно. Okay. Охин шиг уйлд гэхээр юу гэсэн үг юм бол? Юу гэсэн зүгээр л уйлж болдохгүй зүгээр за. Алхаад ташаач. Оо. Gap year авсан хүмүүсүүдийг би loser гэж боддог. За. Хүмүүс цагаа барьдаг юм шиг цаг товлохоо болих хэрэгтэй. Хүний анхны хайр хэзээд бүтдэг. No. Дундуураа хүн шонгийн мод гаргавал муудна. Өөрсдийгөө бай гэж хэлдэг хүмүүсүүд хэлбэр новшнууд шиг санагддаг. Аа? Bisexual гэж юу? Okay. Би бүдүүн хүмүүсийг өөртөө арчаагүй гэж боддог. Cool дээ. Я бас ямар зөндөө бол шалтгаан байгаа шүү дээ. Тэгээ ямар шалтгаангүй өөрөөсөө хамаардаг хүмүүс л тийм л ах л та. Гэтэ яг өөр шалтгаанууд бас байдаг болохоор хараад тэгж бас болох бай. А за комбо орж шүү те. Okay, та тэгж шүү. Намайг зарим охидууд найзаа гэж боддог. Гэхдээ би тэднийг найзаа гэж боддоггүй. Аха, би ч гэсэн. Би талбай дээр жагсаалын үеэр үг хэлсэн чинь хүмүүс намайг хужаа гэж хэлсэн. Даа тэл харагдчихсан юм аа. Намайг жоохон байхад аав ээж хоёр маань Монгол руу Германаас өөр танихгүй хүнд мөнгө өгөө явуулдаг байсан. Би нэг өдөр номын сангаас нисэх хүртэл автобусанд суух гээд тэгээд тэр автобус нь хүнгүй байсан ч гэсэн би нэг эмээгийн хажууд очиж суучдаг байхгүй юу. Тэгсэн чинь тэр эмээгээс аймар жоохон нэг тийм эвгүй малын гаралтай аймар сонин муухай өндөр өндөр тэгээд би өөр суудал дээр очиж сууж Тэр гэдэг юм бараа. Тэр эмээ надаа ингээ гомдож байгаа байх даа гэж бодоод би номын сангаас нисэх хүртэл тэр эмээгийн хажууд амьсгаагаа түгжиж явсан. Сүртэй штэ. Нэг аймар муухан үнэртдэггүй штэ малаас үнэртэж байгаа нар. Надад таалагдахгүй хүмүүстэй би жүжиглэл сайхан харьцахыг хичээдэг. Нэ fuck you, man. Ийм guy-уудаас зүгээр хол бай зүгээр. Please. Зүгээр тийм guy үнэхээр юу байд юм даа. Тэ ойлгомжтой байд юм зөө. Зүгээр хол бай. Fuck хол бай. Би хаанч ганцаараа байсан намайг хүмүүс камераар харж байгаа гэж бодоод би дандаа хүн намайг харж байгаа гэж бодож бүх юмаа хийдэг. Хайдаг хайдагдсан штэ. Тэгдэг байсан. Гэтэ сүүлийн үед тэгэхээ больчихсон. Би NYU Шанхай defer-түүлсэн ч гэсэн хүүхдүүдээс хичээд яг үнэндээ тэнцсэн гээд сургуульдаа хэлээд постлж исэн. Чи өөрөө аймар loser guy юм шүү. Gap year авсан төс чи өөрөө бөгшөө чи өөрөө болилтоо бараа what the fuck. За Коногийнх юм шүү. Тэр одоо би ээжтэй хамт. За, we listen and we don't judge. За. Зэрэг хэл. Яг үнэ чи хэлчихээ тэгээ болоо. За. За. А бичсэн байж тээ. Okay. 4 минутын юм байна. Okay, thank you Коно. Бага байхдаа би юм асгаад ч юм уу ямар нэг буруу юм хийчихээрээ дүү нар луу энэ хийцэн гэж хэлдэг байсан. Ойлгомжтой. Аяга маяг хагалж гардаг дүүгүүр дүү нар л болж өгдөг үсттэй. Тэр чи мэд. За би тэгдэггүй байсан юм байна. Угаасаа бага дүү байдаг байсан. За. За. Эхрүүдийг цэцэрлэгээс нь авахуулахын тулд би ажилтай гэж худлаа хэлдэг байсан. Йоо яа. Шууд ингэх юм уу? За. За, we listen, we don't judge. За, та ингээд бага байхад намайг ингээд хувцаслана штэ. Тэгээ зарим тэрний надад өмсөлтийн хувцсан чинь дургүй байсан болохоор би худлаагаасаа багтцсан гэж хэлээ өвөө эмээрээ явуулчихдаг. Damn. Тийм шүү дээ. Тэгээд чинь би бас мэдсэн шүү дээ. Таалагдахгүй хутлаа балтад байна маа. Одоо байна гэж хэлдэг шүү дээ. За та Чиний Facebook-ийн хаягийг 18 нас хүртэл чинь давхар хянадаг байсан. Жи жи. Чат хийчихсэн үү? Давхар хянадаг байсан. Яаж мэдсэн? Аа энэ бас найзтай байсан байлгүй дээ. 9 шидийн юм бичдэг байсан байлгүй дээ. 18 хүртлээ. Тийм. Юу? Жи. Үнэнгээ хэлсэн. Чи нэг айн Үнэнгээ хэлсэн. Угаасаа аймар хэцүү юм шүү. 18 хүртэл хэр чи. Би бол 18 хүртэл 9 шидийн бичсэн. Who cares man? Яваад тэг би чамайг нэг загнаагүй юу? Тийм. Аа. Тэг яаж мэдсэн гэж бодоод байгаа юм. Чат чи хоёр шал мэдчих шээ. Яа, юу вэ? Яа, за та а би лөө. А би багадаа ингээд аюу их нөгөө наадыг шивээс наадаг байсан штэ. Ингээ үе үе наач. Би ч наадаг байсан. Нөгөө тийм бохиодог байсан штэ. Шивээстэй бохь. Тэгээ би том болоод угаасаа шивээстэй болно гэж боддог байсан болохоор таны зүгээр ингээд дасгах гэж ингээд Oh my God. Next level наадаг байсан. Үгүй чиний наад бол ерөөсөө аймар биш юм биш үү? Ерөөсөө надад би танаас. Охин за окей. W mom за. Нуусан юм. Би угаасаа бас шивээсэнд дуртай юм чи. Аа окей, W mom. Тийм аймар юм байхгүй шүү дээ. За та Чиний нэрийг би биш лам өгсөн. Мэднэ штэ. Ер нь Монгол хүүхдүүд их ихэнд юм байдаг үстэй. Минийхийг би бас сайн мэдэхгүй. Бол чамайг хүрдэн дээрээс олсон. Тэгээ минийхийг тэгээгүй хамаа ингээд ихч нөө нэмдгээ аймар холбоотой ойролцоо шүү дээ болохоор. Юу? Мэдээгүй штэ тэгвэл. Гандагийн хүрдэн дээрээс олсон. Дээрээс олсон нэрээ наацсан байдаг үстэй. Окей. Яа, we listen, we don't judge. За дараагийнх нь таны ингээд нөгөө нэг ингээд тийм нөгөө нэг хөхний толгой ингээд халхалдаг нэг тийм ингээд наадаг юм байдаг штэ. Тэгээ багадаа тэрийг чинь Зажилсан штэ чи. Өө та мэдх юм уу юу? Тэгэхдээ би чамайг загнаагүй штэ. За тэгвэл өөрийг хэлье. Ингээд та ингээд том болсон цааш надад нөгөө нэг ингээд өглөө гарахдаа ингээд энэ хувцас яаж юм байж ингээд харуулдаг байсан штэ. За. Тэгээ би зуны амралтаар яг ингээд Би ерөөсөө надад ээжийг тэгжсэн гот надад би бүр юу хэлэхээ мэддэггүй шүү дээ. Аа болчих доо л гэдэг шүү дээ. Би яг юу хийх ёстой байд бол над нэг юм надад ингэ л харагдах. Унтж байхад та намайг сэрээгээд Аа би ээж шиг л харагдчих юм гэж хэлдэг. Яаж нэхэр би зүгээр л буцаж унтмаар байдаг байсан болохоор гоё яана гэж хэлээ гаргачихдаг байсан. Одоо ч гэсэн үү? Үгүй одоо зүгээр байгаа шүү дээ. Одоо би угаасаа сэрж байгаа юм чинь. Аа за. Гэтэ охтууд энэ дээр аймар юу байдаг бах те? Нухацтай байдаг бах те. За энэ минус хэлэх ингэ дуусаа. Тийм үү. За. Чи өөрийгөө хэдэн килограмм төрсөн гэж бодож байна? 1.8. 1.5 кг төрсөн. Та надад 1.8 гэсэн. Фүү нааш аймар жоохон юм шүү. За окей. Худлаа хэлсэн. Үу ёо за. Хамгийн сүүлийн аймар юм хэлчих үү? За. 1.5 кг төрөхөд чинь би шоуд явж байгаа чамд төрүүлсэн. Юу вэ нэр юм уу? Тий. Зүгээр аймар бич. Уучлаарай миний буруу. Юу за. За баяртай. Би 1 сарын 3-нд төрсөн найзууд. Шинэ жилийн шоудалд байсан юм уу тий? Тий, 1 сарын 3-нд төрсөн шүү дээ. Би тэгээ 12 сарын 25-нд шоудаж явж байгаад. Тэгээд Тэпүүзрийн хөгжимд зочоогоод тэгээ чи дутуу төрсөн байхгүй юу? Тэгээ тогтоох гэж хэд хоноо тэгээ 1 сарын 3-нд төрсөн шүү дээ. За. Why you laughing? Oh my god. Йоо юу үзчих сүүл рүү аймар dark болоо явчихсан. За. We listen and we don't judge. За. Бид нар одоо өөрсдийнхөөгөө биш нөгөө гурвынхаа хийдэг үйлдлүүдийг хэлнэ. За. Тэгээ judge хийхгүй. Сувд сална гэж 7 хоног болгон бид нарт хэлдэг ч тэр 3 жил үерхсээр байгаа. We listen Toxic and we relationship. don't judge. Марал дандаа хөгийн гаруйтай таардаг юм шиг байдаг боловч тэр хамгийн түрүүнд өөрөө эхэлж өөд итгэнэ гэж. Марал нь сувд нь хин бэ? За окей. We listen and we don't judge. Маралмаа дандаа үерхмээр байна гэдэг ч гэсэндээ сонирхож байгаа хүн нь өөрлөө нь бичингүүт хаядаг. We listen and we don't judge. Аа? Юу гэсэн үг юм? Сонирхож байгаа хүн өөрлөө бичингүүтээ хайж байгаа юм уу? Crazy. Ихэвчлэн байнга найзлуудаа хайргүй гэж хэлдэг ч яг үнэндээ араас нь гүйдэг. We listen and we don't judge. Маралмаагийн араас Энэ ахлах юм гүн те. Юпгийн саарл байна. Окей. Байна. Хөдөө мал хариулж байхдаа маралмааг боддог байсан ч маралмаа түүнийг тоогоогүй. Учир нь тэр намхан байсан. Man fuck you Маралмаа. Энэ Маралмаа нь угаасаа аймар өндөр харагдаж байна. We listen and we don't judge. Марлин гэсэн Марлин влогонд нь орох гэж үерхсэн. Тийм үү гэсэн. Гэхдээ тэр хэзээ ч влогонд нь ороогүй. We listen and we don't judge. Манай нөгөө ангийн банди хичээлэхдээ үнсэлцдэг. Йоо тэр охин бүр хааж явсан байх юм те. Holy shit. Йоо. Цааш бид нар байнга сайдаа хийж байгаа. We listen and we don't judge. Би тэ юу гэсэн үг юм? За мэдэхгүй who cares oh my. Сувдаа бид нарыг лалруудаа гэж дууддаг. Гэхдээ бид гурав ойлгохдоо хараа л гэж ойлгодог. We listen and we don't judge. Эгшиглэн бид гуравтай найзлаад 2 жил болж байгаа ч одоо хүртэл найзгүй гэж ярьдаг. We listen and we don't judge. Марлын X-ээс салсан шалтгаан нь нийгмийн багшийнхаа зургийг lock screen дээр тавьсан болохоор. We listen. Ойлгодоггүй. Йоо, би ойлгодоггүй. За. And we don't judge. Би энэ дүрийг ингээд ангийнхаа хамгийн даруухан дүр гэж боддог гэсэн чинь ингээд хамгийн аймшигтай дүр нь байсан байна. We listen and we don't judge. Oh my God. Би яг л ингэж бодлоо. Тэгвэл I see trio in quadro гэдэг. Би ээждээ яа толгой. Би ээжид миний цоолк ургадаг гэж хэлдэг мөртлөө өөрөө сар болгон ажилладаг. What the fuck, чи ээждээ худлаа ярьд юм уу? Чи ямар аймар. Энэ нөгөө нэг юу юу? Аа, тийм лээ. За. 7-той гаргасан 3 хүүхэд 3 өөр хүнээс. За мэдэхгүй. I don't care. А энэ нөгөө тэнгисийн эргийн хөтлөгч тий. Биш үү? За мэдэхгүй. Мэдэхгүй. За. За, we listen and we don't judge. Би яагаад гэвэл ингээд ер нь бол үерхээгүй байх хугацаанд ингээд одоо ингээд бие биенийгээ таньж ингээд харьцаж байгаа хугацаанд хэдэн ч залуутай харьцаж болно гэж боддог. Бичиж байгаа юм байна шүү дээ тий. Тэгвэл за мэдэхгүй тэгж болох юм шүү. Тэр хүн ч гэсэн ингээд хэдэн ч хүнтэй харьцаж болно гэж боддог. Ингээд тэрийг бол би cheating гэж боддоггүй. Тас одоохондоо ингээд одоо жишээ нь гуйгаагүй байгаа бол ингээд тэр хүн ч өөр охинтой харьцах хэрэгтэй, би ч өөр охинтой гэж <laughs> өөр залуутай харьцах хэрэгтэй гэж боддог. Их олон crush тай. Аль нь serious юм биш үү? Гэхдээ тэр crush ууд дунд crush лж болохгүй ч юм байгаа гэх юм. Аа? Юу гэсэн юм бол? Гэхдээ crush лдаг. Яг яг crush чинь гэмгүй. Crush чинь гэмгүй, гэмгүй, гэмгүй үнэн шүү. Listen and we don't judge. Миний crush дунд байгаа зү. 84% нь он байдаг. 84. Гэхдээ тэр бол гэмгүй crush. Би угаасаа Гайгүй шүү дээ. Эхнэр хүүхэдтэй. Эхнэр хүүхэд жүжигчин л дээ. Аа. Эхнэр хүүхэдтэй. Аа яа за окей. 84. Би Гэхдээ crush гэдэг чинь яг crush шүү дээ. Яг нэг юм харахаараа жоохон ингээд бүлэглэдэг ч юм. Тийм шүү дээ. Тэр ахыг харахаар жоохон бүлэглээ. Окей. Окей. Хойлоо чи их ууж хүмүүс юм шүү. Аа. Тийм байна. Энийгээ жаажлах нь. За бүр нэг гоё юм олж хэлмээр юм. Аа. За. Би цаг. За. За. Аа яа. Яг л хэлчих шүү. Энэ чи шал тэнэг юм да. Зүгээр хэлээ. Хэл. За чи чинийх юм олсон. Аха. За. Би ер нь ах хүмүүс дуртай за юу. Гэхдээ ер нь бол надаас 20 насаар ах байсан ч зүгээр. Чи читгэлээ. Окей. Яна энийг аав ээж үзэл гална. Яавал гэж дээ. За тоглосон юм аав ээж. Бодлоо шүү тоглосон. Окей. За чи 20 нас те. За нададгүй надад бол нас хамаагүй л гэж боддог доо. Намайг хэдтэй байхад намайг шээсэн гуц руугаа түлхсэн бэ. Буцаад байгаа. Одоо Чи санд юм уу? Миний хамгийн дуртай баяр 1 2 Цагаан сар. Үгүй. Хэн мэдтий тэр баяр. Үнэ юм. Үнэ шүү. За миний дуртай спорт 1 Волейбол. Юу ч бэ? А волейбол окей. Миний хамгийн дуртай хоол 1 2 3. За энийг бол бас хэн мэдтий бэ? Хоол хэлэхгүй. Энэ одоо яаж байгаа юм? За. Би тэгэхдээ угаасаа өөрөө дуртай болоо мэдэхгүй. Надад хэдэн шүд байдаг вэ? Хүнд 32 шүд л хэдэн байгаа. А би энийг чинь жоохон хүүхдийн бол гэж бодсон шүү дээ. Аа. Би хэдэн хүнтэй үерхэж байсан бэ? 1 2 3. Дөрөв. Үгүй. Пү. Тав юм уу? Үгүй. Тэгвэл 6 л юм биш. Ямар амт дуртай байсан бэ? Хамт идэлдэг байсан. Нэг Cheese balls байлаа. Аа, би надад чи бодож ирсэн. Би хэдэн нүдтэй вэ? 1 2 3. Эксийн нэр 1 2 3. What? Юу болоод байна? Юу? Bro хэдтэй юм бэ? Юу X яриад байгаа юм бэ? Holy shit. Oh my God. А нөөц идсэн. Өөрийнхөө тухай биш байсан юм уу? Би шал өөр юм бодсон. Би дөнгөж сая зохиочлоо. Би X-тэй. Юу хугацаа Зүгээр асуув уу юу дарж идэг шээ. Ой жоохон хугацаа өгөлтөө. Хоёр шүү дээ. Holy shit хоёр. Oh my God. Bro надаас хоёр дахин дүү юм баха бараг шаа. Тэггүүтлээ. Аа. Аа. Дүү нэрөө. Миний хамгийн дуртай шүү. Юу эсвэл? Аа? Би ямар баруу араа юм байш. Баруу араа. Соёо л гэх юм шүү дээ. Миний дуртай шүд. Эсвэл. Чиний шүдний асуулт орж ирээд би асууж ирсэн юм. Миний дуртай зайрмаг 1 2 3. Мараа. Үгүй. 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 Oh my God. Зүгээр дүрх гэж яаж тэгээд сүүл рүүгээ. Энэ болчихтой. Миний анхны ухаалаг гар утас. Юу вэ? Минийх S1. Би яаж сандъя? Миний дуртай дуучин 1 2 3. Чи өөрөө яваад орчлоо шүү. Йой. Рок би юу? Яг дуртай л та. Бүр илүү дуртай хүн байх шүү дээ. Хоц. Би. Jenny. За миний одоогийн дуртай өөр онлайн спорт. Йоо. Спорт. Okay, миний TikTok-ийн favorite ингээд дуусчлаа. Wait. IG-гаар ирсэн юм да. За IG-г нь олон доо. А энэ байна. А Жини ч. За. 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 I'm scared. Би ч гэсэн I'm scared. За эхнээс нь эхлэе. За чи. За. Эдкагийн өрөөнд аймар их снекүүд чихрүүд байдаг. Тийм болохоор би заримдаа Энэ Эдка юм бэ те? ч юм уу чихэр идмээр санагдахад Эрдэнэ уул өрөөлөн нууцаар ороод бүх юм ухдаг. We listen and we don't judge. Би ч тех байсан. За хэдэн жилийн турш Анигийн өдрийн тэмдэглэлийг аймар сайн ухаж. Эдка. Би ч ухсан. Аа, би ч ухсан шүү дээ. Эд нэг юу гэдэг вэ? Анигийн байт юм аа. Ухсаа ухсан. Тэрэн дээр ингээд юм билээ. Ани зүгээр ингээд юу биш. Одоо би тийм хүсдэг мүсдэг биш. Яг ингээд depression depression ингээд бичдэг гэсэн зөө. Тиймэрхүү ер нь бүхэл юм байд юм билээ. Ер нь ах гişтэй бол олоод ухчаар заяа. Хаягч байгаа юм дээр нь бол байгаа заяа. Би тэрийг аймар уншиж ингээд бүр тэнд нэг invest болсон байсан. За, we listen and we don't judge. Don't judge. А надад оймс байхгүй байх үед Эдкагийн оймсыг би хулгайлаад өмсчдөг байсан. Тэгээ Энжи миний оймс хаана наа чи миний оймс юм шиг шүү гэнгүүт нь би үгүй аав ижил яг адилхан надад авч өгсөн гэж хэлдэг. Яа, би яг мэддэг зөө. Тэг би угаасаа л мэддэг юм л та. We don't judge. Ани Йоо ёо. ихэвчлэн ингээд өдөр нь ингээд гэрте байдаггүй болохоор би яг гэрте байхгүй үед нь өрөөлөө нь орж байгаад ингээд хувцсыг өмсөөд ингээд харж байгаад ани бэлэн мөнгө зүүн байх юм бэлэн мөнгө зүүн гэнэ ани мэддэггүй байхгүй. Би нэрээ Тэгснээ Угаасаа хураасан хувцсны карман дахь хүмүүгийг хэн ч мэддэггүй байхгүй. Яг хэдэн жилийн дараа гараад ирдэг те. Гайхалтай. Нөгөө нэг янз бүрийн газараас ирсэн бэлэг зэлгнүүдийг би ингээд шууд авчдаг ани угаасаа мэддэггүй. Хоолой. Тэрийг бол би ер нь санах байлгүй. Бараг шаардлага байдаггүй. We listen and we don't judge. За би болохоор аав ээж хоёр ингээд заримдаа гардаггүй байхгүй орой морой ингээ 10 10 цагт ингээд би гарлаа гэнгүүт үгүй чи одоо хайчих гадаа тэнэх гээд гээд уурлаад байдаг. Тэнгүүт нь би худлаа үнэн Энжиг аваа гарчингуут аав ээж зөвшөөрдөг болохоор би <laughs> хүчээр Энжиг авч гардаг. Тэгээ худлаанаас Эрдэнэ бол болохоор хоёлаа гарчаад би чамд гоё дай май хоёлаа гоё бильярд юм Тэгээ билээ. чи хамгийн funny юм нэг үзэж би яг энэ дээр яг ижил юм үзсэн. Одоо we listen and we don't judge. Би хааяадаа нэг зөө аймар мөнгөгүй үедээ ч юм эсвэл мөнгө өрмөөгүй үедээ анатай явдаг гардаг. Тэр чинь чи угаасаа мэднэ л дээ. Тэгээ хоёуланг нь яг ижил байна. Чи бас энийг мэдчихсэн бараг. Нэг удаа би ингээ хувцаа угаах гээд манайх ингээ хувцснуудаа бөөнөөс тавьж аваад угаадаг байхгүй. Тэгээ би хувцснуудаа бүх ингээ хар мар өнгөтэй хувцснуудаа хийсэн. Санамсаргүй тэр дундаа чиний нэг цагаан өнгөтэй чиний хамгийн чамс чи явж исэн. Нөгөө нэг Гэхдээ өө миний хувцснууд ерөөсөө өнгө орж байгаагүй шүү дээ. Би зүгээр ингээд хамаагүй хийждэг байхгүй цаар хамаагүй хийждэг байхгүй залхуураад. Хэзээ ч өнгө нь гандаж мандаж ерөөсөө өөрчлөгдөж байгаагүй, цагаан жоохон хар болдог ч юм уу, ягаан болдог ч юм уу. Ягаан хувцас байхгүй л те. Ерөөсөө тэгдэггүй. Тэнгүүт нь би угаачихсан. Тэгээ угаачихсан чинь тэр чинь юм өнгө орчихсон хар өнгө. Тэгээ би хаячихсан. Тэгээ би одоо л мэдээгүй. Тэр чинь бараг. Oh. We listen and we don't judge. No, I wanna know my. We listen and we don't judge. It's a story, the story. За ингээд би ингээд нүрээ будаж эхлэх байсан. Анаа нүрээ будаж эхэлсэн аймар гоё ингээд аав ээж хоёр мөр ингээд багс макс авахуулаа байсан. Анаа дөнгөж аваад бараг ашиглаж чадахгүй зэ. тэрийг ингээд хайрлаад байгаа юм чаас жоох хүүхэд. Тэгээ хайрлаад ангууд нь би бүр ингээд тэр үед нас ингээд анагийн багсыг аваад авмаар санагдаад нэг багсыг аваад ингээд нууцаар аваад өрөөнөөс хэвцэн. Тэгээ анаа тэр багсаа хайгаад бөөн юм болоо. Би ерөөсөө тэрийг аваагүй гэж ингээд гүрцөөр агаад тэрийг ашиглаж чадахгүйгээр нэг газар байлгасаар агаад тэгээ тэр нэг өдөр хаягдсан. Чи. Тэр анаа тэгээд хэзээ ч олоогүй. Тэр нь тийм үнэтэй юм уу, guys? Мэдсэн л байсан л. Гэтэ би өөрөө л алгуулсан. We listen and we don't judge. Энжи ингээд миний MacBook-ыг хэрэглэдэг байхгүй юу? Тэгээ би хааяа MacBook-аа авангуут Энжигийн Instagram бүх юмнууд нь орчихсон байдаг. Yeah. No way. That's private. We listen and we don't judge. За ингээд бид хоёр ингээд багтаад дандаа цөөн унтдаг байсан байхгүй юу. Тэгээ цөөн унтдаг байхдаа заримдаа би аймар стресстэй ч юм байна. Заримдаа аймар ингээд уур хүрээд байна. Тэр үед нь аниа унтж байхдаа үнэхээр мэдрэлгүй унтдаг болохоор би заримдаа ингээд чимхэд ч юм ингээд алгадаад ч юм уу. Тэгээд өглөө босоод ирэнгүүт ингээд би ингээд өндөр болсон гэдэг. We don't judge. А одоо Едка энэ гоё зураг байна уу надад харуулдаг байхгүй юу? No way. Асуухаар нь ингээд харахаа залхуу өрөө дэлхээс ингээд залхуу өрөө тэгээд би гоё энэ гоё ингэ хэлчихдэг. А сая ч яг тиймэрхүү. Анаа Өрийн юм дээр ярьд юм тий. За би хамгийн сүүлийн. We listen and we don't judge. За ингээ ани бид хоёрын vibe нь ер нь ингээ зан ааш нь шал хоёр өөр хүн байхгүй юу? Тэгээд тийм болохоор ч юм уу бас дээрэс нь ани аймар bipolar зантай гэнэт уурлаад гэнэт баясаад гэнэт ингээд юу байдаг. Харин эсрэгээр би болохоор ингээ аймар ингээд Тэр яхаар bipolar тэр чигтээ уурлаад эсвэл баярлах юм тэр чигтээ баярлах байхгүй юу? Тэгээд хэрвээ бид хоёр нэг гэр бүл биш байсан бол би чамтай хэзээ ч найзаад байхгүй байсан. Би чамтай гэж. Хэзээ ч найзаад Йоо. We don't judge. Okay, we listen and we don't judge. We listen За окей, тэгээд иймэрхүү юмнууд явуулсан гээд баярлаа. Тэгээд өмнөх нь бүр нэг цаг болоод арай л урт болчихсон юм санагдаад тэгээд юу ч гэсэн ингээд дуусгая да. Тэгээд би та нарыг we listen and we don't judge-ыг хийгээд TikTok дээр тавиад тэгээд над руу явуулаасай гэж хүсэж байна. Тэгээд аймар или балайн байгаасай гэж хүсэж байна бас. За guys үзсэнд баярлалаа. Тэгээд лайк дараарай. Bye..